За, сайн байцгаана уу, үзэгчид ээ. Улаанбаатар хотод маань 8 цаг болсон байна. За, өнөөдөр бол мэдээж онцгой өдөр. Яг телевиз үзэж байгаа хүүхдүүд байх юм бол яг одоо чиний баярын өдөр тохиож байна. За, өмнө нь болохоор их улсын баярын өдөр байсан. Ашиггүй буцаагаад хүүхдийн эрхийг хамгаалах өдөр буюу хүүхдийн баярын өдөр болгосон байгаа. За, ингээд бүх хүүхдүүддээ өнөөдөр сайхан баярлаарай гэж хэлмээр байна. За, мэдээж Channel 11 телевизтэй хамт байдаг хөөрхөн хүүхэд багчууддаа за дахиад олон улсын одоо хүүхдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг одоо Channel 11 телевизийн ахлагч нарын зүгээс та бүхэндээ хүргэж байна. За, ингээд та бүхэндээ сонирхолтой нэвтрүүлгүүдийг бид нар бол бэлдсэн байгаад өнөөдөр чинь ингээ өдөр гэртээ байх юм бол манай телевизтэй хамт байгаараа сонирхолтой нэвтрүүлгүүдийг үзээрэй гэж хэлмээр байна. За, тэгэхээр өглөөний мэнд хөтөлбөр маань дасгал хөдөлгөөнөөр эхэлдэг байгаа. Тэгэхээр өнөөдрийн дасгал хөдөлгөөн зөвхөн хүүхдүүдэд зориулсан байгаа гэдгийг хэлэхэд таатай. Fix it, crash it, change it, melt, upgrade it, jot it, point it, zoom it, press it, snap it, work it, quick erase it, write it, get it, paste it, save it, load it, check it, rewrite it, type it, say it, burn it, burn it, pack it, drop it, zip and zip it, lock it, fill it, throw it, find it, bucket, fill it, throw it, lock it, suck it, fill it, throw it, find it, bucket, fill it, throw it, lock it, throw it, find it, throw it, find it, bucket, fill it, throw it, lock it, suck it, find it, throw it, find it, go, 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 go. Lock it, suck it, fill it, throw it, find it, bucket, fill it, throw it, lock it, suck it, fill it, throw it, find it, bucket, fill it, throw it, lock it, throw it, find it, throw it, find it, bucket, fill it, throw it, lock it, suck it, find it, throw it, find it, bucket, fill it, go and lock it, surf, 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 surf. За, өглөөний мэнд хөтөлбөр маань өнөөдөр бол зөвхөн хүүхдүүдэд зориулагдсан байх болно. Тэгээд үргэлжлүүлээд та бүхэндээ бас одоо entertainment мэдээллийг хүргэе. Энэ entertainment мэдээлэл маань бас л сонирхолтой хүүхэд багчууд маань оролцсон байх болно. Тэгээд та бүхэндээ entertainment мэдээллийг хүргэе. Монгол Улсын аюат жүжигчин нэрт балетчин Алтанхуягийн үүсгэн байгуулсан Монголын балетын үндэсний сургууль соёлын төв өргөөний тайзнаа сонгодог урлагийн нэгэн шинэ тоглолтыг дэлгэн тавилаа. Балетын залгамж халаа бүжгийн урлагт анхлан суралцаж байгаа бяцхан сурагчдын хүсэл мөрөөдөл, тэднийг сургасан багш, тэднийгээ дэмжсэн эцэг эхчүүд гээд балетын үндэсний сургууль руу баяр баясгалан зорж очдог бүх хүмүүс хамтдаа цуглан хаврын баяр тайлан тоглолтод оролцлоо. Балетын сургуулийн хүүхдийн хөтөлбөрийн хамгийн бяцхан сурагчид болох гараас гарт ангийн хоёр настнууд эхлээд сонгодог балетын хөтөлбөрийн дунд шатны 3, өсвөр насанд хүрэгчдийн ангийн 200 гаруй сурагч тоглолтод оролцсон нь Монголын бүжгийн урлагийн сургалтыг шинэ шатанд гаргасан тайлан байлаа. Урилгаар тоглолтод дуур бүжгийн Эрдмийн театр, СУИС-ийн оюутнууд мөн оролцсон юм а. Балетын үндэсний сургуулийн хаврын баяр тайлан тоглолт жил бүр болдог ч энэ удаа тус сургуулийн сурагчид Чайковскийн Нойрсон гүнж балетын прологийг толилуулсан нь балетын сургуулийн чадвах чансаа, сурагчдын авьяас үнэлэмжийг мөн өндөр түвшинд харуулсан үзэр байлаа. Балетын үндэсний сургуульд хоёр наснаас эхлээд насанд хүрэгчид хүртэл хичээллэдэг бөгөөд өнгөрсөн хугацаанд тус сургуульд 1000 гаруй хүүхэд суралцаж балетын анхан болон дунд шатны мэдлэгтэй болжээ. Хаврын баяраа тэмдэглэж багш сургууль аав ээжүүддээ тайлан тоглолтоо тавьсан балетын сургуулийнхан одоо дараагийн аялалдаа бэлтэж байгаа сурагтай. Учир нь тэд Монголын балетын хөгжлийн сангаас ирэх сард зохион байгуулах олон улсын балетын хоёрдугаар уралдаанд оролцож дэлхийн өнцөг булан бүрээс Монгол улсыг зорин ирэх бүжигчидтэй авьяас сорин өрсөлдөхөөр болжээ. Алтан гац хүүхдийн олон улсын урлагийн 12 дугаар их наадам 5 дугаар сарын 1 2-ны өдрүүдэд Оросын холбооны улсад зохион байгуулагдлаа. Тус наадамд Монгол улсыг төлөөлж Улаанбаатар хот, Орхон, Дархан уул, Дорногов аймгаас төлөөллүүд оролцсоноос Mariposa Aerobic бүжгийн сургалтын Mariposa хамтлаг бүжгийн төрлөөр Гран-при шагналын эзэд болсон байна. Алтан гац наадамд Оросын холбооны улсын Эрхүү мужийн Ангарск Эрхүү хот, Буриад улсын Улаан-Үд хот, Өвөр байгалийн муж, Монгол улсын нийт 600 гаруй хүүхэд залуус гоцлол, эстрад, ардын дуу, гоцлол болон хамтлаг ардын дуу, театрын болон модерн бүжгийн төрлөөр оролцож шилдгүүдээ шалгаруулсан юм. Энэхүү их наадамд шилдгээр шалгарсан Mariposa хамтлагийн дүү нартаа аз жаргал хүсье. Бросос. Продакшны бүтээл Том толгойт 3 эрдэнэ эрэлт киноны уран бүтээлч 15 настай залуу жүжигчид 75 дахь удаагийн Канны кино наадамд оролцож байна. Үндэсний хувцсаар гоёсон бишрэл эгшиглэн од нар Каннын улаан хивсний ёслолд Монгол улсаа төлөөлөн оролцож байгаа бөгөөд Өмнөд Солонгосын алдарт жүжигчидтэй танилцаж зургаа авахуулсан байна. Ховд аймгийн залуус Монгол бүхэнгийн өдөрт зориулан Монгол хонины ноос ашиглан Зөрүүтгэн нэртэй хүүхэлдэйн киног бүтээжээ. Тус бүтээлийг сар гаруй хугацаанд хийсэн бөгөөд Дэлхийн байгаль хамгаалах сангийн хамт олон дэмжиж ажилласан байна. Ховд аймгийн харьяат залуу бизнес эрхлэгч Батмөнх Ховд аймагт хүүхдийн уран бүтээл дутагдaltaй байдгийг анзаарч Монголын анхны хүүхдийн эко тоглоом үйлдвэрлэгч болох зорилгоор энэхүү бүтээлийг хийж эхлүүлжээ. Тэрбээр хэлэхдээ Монгол хонины ноосоор эко тоглоом хийж эсхийн урлагийг орчин үеийн хэв загвартай хослуулан хөгжүүлж байна. Хүүхдийн тоглоомыг Монгол ахуй, Зан-Үйл, Үлгэр туйлсын баатруудаар илэрхийлэн бүтээж ирсэн. Хонины ноосоор Ховдын брэнд бүтээгдэхүүн гаргах ажлаа өргөжүүлсээр байна хэмээн ярьсан юм. Батмөнх нь Ховд аймагт 100% хонины ноосон тоглоом захиалгын дагуу хийж хүүхдийн уран бүтээл үйлийг дэмжиж хөгжүүлэх, ёс заншил, түүх, соёл, онцлогийг танин мэдүүлэх зорилгоор Монгол ардын үлгэрийн баатрууд болох бүх төрлийн ноосон бүтээлийг уралдаг юм. Монгол улсын улаан номд бүртгэгдсэн амьтны аймгийн тухай хуулийн нэн ховор амьтдын ангилалд орсон Монгол бүхэнгийн дархаз нутгийн нэгээхэн хэсэг нь Ховд Говь-Алтай аймагт бий. Монгол бүхэн бол цөлөрхөг хээрийн эрүүл байдлыг илтгэдэг чухал амьтан юм. Монгол бүхэн оршсоор байна гэдэг нь говь цөлийн экологийн тэнцвэрт байдал алдагдаагүй нотолгоо болдог аж. Монголд өнгөрсөн оны судалгааны ажлын үр дүнд Монгол бүхэнгийн тоо толгой 10,000 гаруй байгааг тогтоосон байна. Цар тахлын улмаас 2 жил гаруй тоглох эрхээ хасуулж гэртээ хоригдсон хүүхэд багачуудаа хаана хэрхэн баярлуулж ямар үзэр үйлчилгээ үзүүлэх вэ гэдгээ мэдэхгүй яваа олон эцэг эхчүүд бий. Тэгвэл ээж аавууд болон энхрийн бяцхан үрсдээ дуулгах сайхан мэдээ байна. Монголын хошин урлагт цэл залуухан атлаа бүтээлч хөдөлмөрч байдлаараа хэдийн танигдсан Мөрөөдлийн театр Эмоц продакшны залуус Diamond циркийн уран бүтээлчидтэй хамтран Троллууд циркийн гайхамшигт ертөнцөөр шоу тоглолтыг зохион байгуулахаар бэлтгэж байгаа гэнэ. Гайхамшигт циркийн үзүүлбэр авьяаслаг уран бүтээлчдийн хөгжилтэй хөөртэй троллууд, үлгэрийн баатрууд, хүүхэд багачуудын үзэх дуртай хүн аалз гээд олон олон сонирхолтой үзүүлбэрийг багтаасан адал явдалт шоу тоглолт үзэгч бяцхнуудаа хүлээж байна. Шоу тоглолт Монгол бөхийн өргөөнд 5 дугаар сарын 31-ний 17 цагт, 6 дугаар сарын 1-ний 12, 15 цагт 3 удаа тоглогдоно. Тоглолтод дэлхийд Монгол улсынхаа нэрийг гаргаж, Монгол уран нугараачийн ур чадвар авьяасыг гайхуулж яваа Монгол Аквамен буюу Лхагва Очир, авьяаслаг эгдүүтэй уран бүтээлч Жерри буюу Бадамжав нар хүн аалз ба хөөрхөн тролл бүсгүйн дүрийг бүтээж, гайхамшигт циркийн үзүүлбэр үзүүлэх бол хөгжилтэй бэгийн мөн этгээд донжтой троллын дүрийг бүтээх гэнэ. За үзэгчид ээ entertainment мэдээлэл та бүхэнд бас сонирхолтой байсан байх. Тэгэхээр Канны кино наадамд бас оролцсон манай залуусууд маань бас том том хүмүүст бас зураг авахуулаад зураг авахуулаад бас дараа дараачийн ажлуудаас ярилцсан байлгүй дээ тий. За тэгэхээр үргэлжлүүлээд та бүхэн сонин хачин мэдээлэл өгье. Энэ сонин хачин мэдээлэл маань болохоор бас өнөөдрийн баярын уур амьсгалтай холбоотой байгаа. За хүүхдүүдтэй холбоотой мэдээллийг та бүхэнд сонирхолтой мэдээлэл болгон хүргэхэд бэлэн болж байна. Хүүхдүүд том хүнд байдаггүй зарим нэг гайхамшигтай чадвартай байдаг. Хүүхэд гэдэг бол гайхамшигтай зүйл. Зөвхөн хайр хүрэм хөөрхөн төдийгүй. Өхөөрдөм дуутай аливаа зүйлийг хачин их гайхаж хүлээн авдаг билээ. Эрдэмтдийн судалгаагаар хүүхдүүд нь том хүнд огт байхгүй зарим нэг чадвартай болохыг бага багаар нэмж тогтоосоор байна. Энэ удаа хүүхдүүд гэдэг бол үнэхээр өвөрмөц зүйл болохыг баталсан эрдэм шинжилгээний туршилтын тухай танилцуулахаар бэлтлээ. Нэгдүгээрт, хүний нүр царай таних өвөрмөц чадвар. Олон хүн янз бүрийн царай төрхийг сайн ялгадаг гэж гайхуулж чадахгүй бөгөөд жишээ нь сармагчны царайг ялгахад маш хэцүү. Гэтэл 6 сартай хүүхдүүд ялгаж чаддаг ба бүр их амархан ялгадаг байна шүү. Шеффилдийн эрдэмтэд 6 сартай хүүхдэд дахин давтагдах байдлаар хэдэн сармагчны зураг үзүүлсэн байна. Дэлгэц дээр шинэ сармагчны зураг гарахад хүүхэд илүү удаан анхааралтай харж байсан бөгөөд энэ нь ямар нэг шинэ юм харж байгааг нь илтгэж байгаагийн хэрэг гэж шинжээчид үзжээ. За харин насанд хүрсэн хүний тархины чадвар нь нүүрний царай төрхөөс илүү танилцсан эсэхэд тулгуурладаг. Тиймээс бид нас ахих тусам амьтан болон янз бүрийн яс үндэстэн бүхий хүний царай төрхийг таних, ялгах чадвараа алдаж байдаг байна. 2. 1960 онд сэтгэл судлаач Элеонор Гибсон болон Ричард Валк нар харааны нэгэн туршилт хийсэн нь дундаа зай завсар бүхий хоёр талын нэгд нь 5 сартай хүүхэд, харин нөгөө талд нь эцэг эхийг нь байрлуулсан байна. Бараг бүх хүүхдүүд эцэг эхдээ очих үедээ тэрхүү унахаар том завсрын дээгүүр мөлхөх гэж оролдохгүй байсан гэнэ. Энэ нь хүүхэд өөрийгөө хамгаалах инстинкт байгааг харуулж байгаагийн хэрэг бөгөөд нөгөө талаас тайлбарлавал тэд өндрөөс унах аюултай гэдгийг мэдэхгүй оршино. За бас нэгэн сонирхолтой зүйл нь 36 хүүхдийн 3 нь ээж нь дуудах үед мөлхөж үзсэн бөгөөд энэ нь хүүхэд өөрийгөө хамгаалах инстинктээ давж чаддаг. Ээж нь тэнд бүхнээс илүү итгэл татах хүн гэж ойлгоддогийг харуулж байна. 3. Хүүхдэд ёс суртахууны ойлголт бий. Иелийн их сургуулийн эрдэмтдийн судалгаагаар 24 сар хүртэлх хүүхдэд ёс суртахууны тодорхой ойлголт байдгийг харуулсан байдаг. Туршилтын үеэр хүүхдүүдэд яг адилхан хоёр хүүхэлдэй үзүүлсэн бөгөөд хүүхэлдэйн нэг нь ямар нэг муу юм хийж байсан бол харин нөгөөх нь эсрэгээрээ сайн зүйл хийсэн байна. Үүний дараа хүүхдүүд хүүхэлдэйнээс сонголт хийх ёстой байлаа. Хэдийгээр өдийн насны хүүхдүүдэд сайн муу гэдэг нарийн ойлголт болохгүй боловч хүүхдүүдийн 80% нь сайн хүүхэлдэйг сонгосон байна. 4. Хүүхдүүд бүх хэлбэлзэл дээрх бүх дуу чимээг нэгэн зэрэг сонсдог. Вашингтоны их сургуулийн эрдэмтдийн хийсэн туршилтаар хүүхдүүд бүх л хэлбэлзэл дээрх дуу чимээг нэгэн зэрэг сонсдог гэсэн дүгнэлтэнд хүрсэн байна. Тэд 73 хүүхдийг судалж үзэхэд том хүний анзаарахгүй дуу чимээнд хүүхдүүд илүү хариу үйлдэл үзүүлж байсан бөгөөд эдгээр хэлбэлзэл нь байгаль дээр их байх бөгөөд чухам тийм учраас хүүхдүүд эдгээр дууг сонсоод дагаж янз бүрийн дуу гаргаж байжээ. Хүүхэд томрох тусам том хүний гаргадаг дуу чимээг дуурайж эхлэх бөгөөд энэ үеэс эхлэн бүх л дуу чимээг сонсдог чадвар нь суларч эхэлдэг байна. Эрдэмтдийн чухам онцолсон зүйл нь юу вэ гэвэл хэрвээ та хүүхэддээ үлгэр уншиж өгөх юм уу? Ярилцах үед тань хажууд зурагт, радио асаалттай гадуур явах машины дуу чимээ сонсогдох бол хүүхэд энэ бүхнийг хүлээн авахад төвөгтэй болдог. Тиймээс илүү дуу чимээг хаах хэрэгтэй болжээ. 5 дугаарт. Хүүхэд төрөлхийн сод ухаантан байдаггүй. Унгарын сэтгэл судлаач мөн багш Ласло Полгар алдар нэртэй хүмүүсийн амьдралыг судалж үзэхэд тодорхой нэг нарийвчилсан салбарт өдөр тутмын судалгаа, давтлага хийж байж амжилт нь гаргадаг гэсэн дүгнэлтэнд хүрсэн байна. Тэрбээр ой хүрээгүй хүүхдийн 80% нь сод ухаантан байдаг гэдгийг батлахаар шийдсэн бөгөөд хэрвээ эдгээр хүүхэд нялхаас нь идэвхтэй ажиллах юм бол тэдний авьяасыг нээж болно гэжээ. Тэрээр үүнийгээ өөрийн охин дээр харуулсан бөгөөд хүүхдүүдээ шатраар хичээллүүлж эхэлсэн байна. Энэ бүхний үр дүнд охин нь болох Жужа, Софи, Юдит Полгар нар жинхэнэ Wonder Kid болж эмэгтэйчүүдийн шатрын тэмцээн болгон дээрээ түрүүлдэг байжээ. За харин Юдит 18 насандаа түүхэн дэх шилдэг шатарчин болсон ба тэрбээр эмэгтэй төдийгүй эрэгтэй шатарчдыг ч бүгдийг нь ялсан байна. 6. Хүүхдүүд шударга ёсны тухай мэддэг. Хүнд хэдий цагаас эхлэн шударга ёсны тухай ойлголт бий болдог нь ёстой сонирхолтой зүйл юм. Судалгаагаар 15 сар хүрч байгаа хүүхдүүд шударга болон шударга бус үйлдлийг ялгадаг гэж тогтоожээ. Туршилтын үеэр хүүхдүүдийг эцэг эхийн өвөр дээр суулгаад хоёр хүний хоол авч байгааг харуулсан байна. Эхний удаа хоолыг нь яг тэнцүү хувааж өгсөн бол дараагийн удаад нэг нь нөгөөхөөсөө арай ихийг авсан байна. Энэ бүхнийг харсан хүүхдүүд маш их гайхаж байсан гэдэг. Өөрөөр хэлбэл хүүхдүүд шударга ёсны тухай мэдэхгүй боловч шударга бус хандах хандлагыг мэдэрдэг байна. 7. Хүүхдүүд эхийн хэвлийд байхдаа л хэл сурч эхэлдэг. Хүүхдүүд эхийн хэвлийд байхдаа ээжийн ярьж байгаа хэлэнд дасах ба төрөөд хэдхэн цагийн дараа төрсөн хэлээ ялгах чадвартай байдаг. Судлаачид нэгэн туршилт хийсэн бөгөөд тэд хүүхдүүдийн төрсөн хэл дээрх яриаг бичиж аван. Төрөөд 20 цаг болж байгаа хүүхдүүдэд сонсгосон байна. Тусгай мэдрэгчээр хүүхдүүд үүнд хэрхэн хариу үйлдэл үзүүлж байгааг үзэхэд тэд төрсөн хэл болон гадаад хэлэнд маш өөр ялгаатай хариу үйлдэл үзүүлж байжээ. 8. Хүүхэд ямар ч нөхцөлд унтаж чаддаг. Нойтон живэх нь хүүхдүүдийг унтуулдаггүй гэдэг рекламууд нь хэр үнэн болохыг 2007 онд эрдэмтэд судалж үзсэн байна. Тэд нэгэн хурдан туршилт хийсэн бөгөөд унтаж байгаа 34 нялх хүүхдийн живхэнд бүлээн ус хийж амьсгал болон зүрхний цохилтыг нь хэмжсэн байна. Харин үр дүн нь ганц ч хүүхэд сэрээгүй, бүр хөдлөөчгүй байна. Үүнээс гадна бүхэл дэлхийн эцэг эхчүүд хүүхэд нь ямар ч нөхцөлд дороо нам унтдаг өвөрмөц онцлогтойг нь мэдэх билээ. Хүүхэд өөрөө хоолоо сонгож чадна. 1939 онд сурган хүмүүжүүлэгч Клара Дэвис хүүхдүүд өөрсдөө хэрэгтэй хоолоо сонгож чадах уу гэдэг талаар судалгаа хийсэн байна. Үүний тулд 11 сар хүрч байгаа 15 хүүхэд сонгон авсан бөгөөд тэд үүнээс өмнө зөвхөн хөхөөрөө хооллож байсан учир амтны тухай ямар нэг ойлголтгүй байсан байна. Эдгэр хүүхдүүд нь ядуу зүүдэн амьдралтай айлын хүүхдүүд бөгөөд тэр ч бүү хэл зарим нь буруу хооллолтоос болж өвчний шинж тэмдэгтэй байлаа. Эдгээр хүүхдүүд өөрийн үнэрлэх, амтлах зөнгөөр хоолоо сонгох ёстой болсон байна. Гэтэл тэдний зарим сонголт маш хачирхалтай байсан байна. Хүүхэд жүржийн шүү сууж өглөөний хоолнд мах идэж, оройдоо 2 3 өндөг идэх гэх мэтээр. Гэтэл ингэлээгээд хүүхдийн гэдэс ходоодонд ямар ч хямрал болсонгүй. 6 жилийн дараа эдгээр хүүхдүүд хоолнд сайн, хоол боловсруулах тал дээр ямар ч бэрхшээлгүй хүүхдүүд болсон бөгөөд тэд өвдөх нь бага, хэт тарган болон туранхай биш за мөн хөгжилтэй сэргэлэн эрүүл хүүхдүүд болж өсөж торнижээ. Бонус нисдэг хүү. 18 дугаар зууны эрдэмтэн Стивен Грей цахилгааныг орон зайгаар дамжуулж аливаа биетийг нефть дамжуулж болно гэдгийг анзаарсан байна. Үүнийг харуулахын тулд 1730 онд хүүхэд асрах газрын нэгэн хүүг торгон олсоор гар хөлөөр нь дүүжилж шилэн хоолойгоор хөлийг нь нүрж статик цэнэгтэй болгожээ. Үр дүнд хүү цахилгаан дамжуулж бусад биетийг бас цэнэгтэй болгож байсан байна. Удалгүй энэ нь том хэмжээний үзэсгэлэн шоу болсон бөгөөд хүү хүрэхгүйгээр зайд байгаа номын хуудас эргүүлэх, сайн дураар гарч ирсэн хүнд хүрэх замаар цахилгаанаар цохиулах зэрэг үзүүлбэр үзүүлдэг болсон байна. Эхэлж харахад энэ туршилт нь зэрлэг мэт санагдах боловч эрдэмтэд энэ хүү хоёр дээрх үзүүлбэрээрээ гайхалтай их мөнгө олсон гэдэг. Хоёр настай хүүхдийн хамгийн дуртай үг нь үгүй. Хүүхдийн хоёр нас бол нялх үеэс бага насанд шилжих үе билээ. Энэ шилжилтийн үед урьд нь төлөвшсөн зан төрх хөгжиж, өөрчлөгдөн шинэ зан төрх бүрэлдэн бий болно. Энэ насны хүүхэд өөрөө бие дааж юм хийх эрмэлзэл идэвхтэй болсон байдаг. Хоёр настнууд нүдээр үзэж, чихээр сонсож, гараар барьсан зүйлээ дуурайх үйлдэл хийдэг онцлогтой. Иймд тэдэнд юмыг зориу дээр заах биш, дуурайлах замаар янз бүрийн хэвшил, дадал сургах нь хялбар байдаг. Хэрэв хоёр настай хүүхдүүдийг сайтар ажиглавал урьд дуулгавартай байсан хүүхэд маань зөрүүд байдал гаргах болсныг харна. Энэ насны хүүхдүүдийн хамгийн дуртай үг нь үгүй гэдэг үг болно. Юм л бол үгүй гэх бөгөөд тэд заримдаа юу хүсээд байгаагаа ч үл мэддэг. Энэ нь хүүхэд өөрийгөө бие хүн гэдгийг мэдэрч эхэлж байгаагийн нэгэн дохио. Тэгээд ч түүнийгээ нотлох шаардлага гарч ирж байгаа гэсэн үг юм. Хүүхдийг хоёр настайд нь ямар нэг дэг журамд сургах ёстой бөгөөд үүнд уян хатан байх ёстой. Хүүхдийг өөрийн санаа бодлоо чөлөөтэй илэрхийлэх боломжоор хангах шаардлагатай бөгөөд энэ насанд хүүхэд баярлах, хөөрөх, уурлах, эгдүүцэх байдлаа илэрхийлдэг. Хоёр настай хүүхэд насанд хүрэгчдээс анхаарал халамж нэлээн шаарддаг бөгөөд тэд эцэг эх маань сэтгэлийг минь ойлгож байна. Тааламжгүй байдлыг нь хамт хуваалцаж байна гэдгийг мэдрэх нь чухал. Харин хоёр настнууд ердийн өсөж хөгжиж байгаа бол биеийн жин нь 12-оос 12.5 кг, өндөр нь 85-аас 84 см байдаг. Хоёр настнуудын гол хэрэгцээ нь хөдөлгөөн юм. Иймд тэд ямагт хөдлөж байхыг эрмэлзэнэ. Явах, гүйх, үсрэх, харайх, авирахаас гадна юм өргөх, зөөх, онгойлгох, таглах, босгох, хэвтүүлэх, хуулах зэрэг гараар хийх хөдөлгөөн нарийсна. Энэ насанд хүүхэд юмыг дуурайх онцлогтой болох учир зориудаар дуурайлгах замаар янз бүрийн дадал хэвшил төлөвшүүлэх боломжтой. За, та бүхэн маань бас сонирхолтой одоо хүүхэдтэй холбоотой баримтуудыг бол хүлээн авч үзсэн болов уу гэж бодож байна. Тэгээд энэ хэсэгт хоёулаа бас хүүхдийн баярын талаар бас ярилцъя. Тэгээд чи багадаа одоо хүүхдийн баярыг хэрхэн тэмдэглэдэг байв? За, тэгээд чамд одоо тоц томрон үлдсэн одоо хүүхдийн баяр хүүхдийн баяр юу байв? За, би чинь одоо хүүхдийн баяраар юу яасан юм аа? Парк дээр зугаалж байгаад төөрөөд тэгээд орой хүртэл ерөнхийдөө бол нэг өөр хүүхдүүдтэй баярлж явж байгаа. Нэлээ орой одоо нэг намайг хариуцж байсан хүмүүс бол олж ирсэн тохиолдол байдаг۔ Тэгээд ер нь хүүхдийн баяраар нөгөө нэг юм оочир дараал надад аймар санаанд ороод тийм. Нэг юм л оочирлоо л гэдэг, оочирлоо л гэдэг. Тэгээд хамгийн гоё зүйл нь юу гэхээр нөгөө нэг парк дээр байдаг үнэгүй тоглоомнууд байдаг шүү дээ. Гулсуур байж болж байна, Мангасын ам гэж яаж болж байна. За, тэгээ Эрдэнэсийн арал дотор бол ерөнхийдөө бол нуугдаж тоглох. А мөн бас нөгөө нэг юу байдаг нөгөө нэг төөрдөг байшин. Нэг хананууд байдаг шүү дээ. Тэрэн дотор тоглох их сонирхолтой байдаг байсан. За, тэгээ хүүхдийн баяраар хамгийн сонирхолтой байж байсан гэхээр кино театрт кино үзэх байсан юм уу да. Би өөрөө нэг кинонд аймар сонирхолтой байсан. За, тэгээд сургуулиас зохион байгуулж байгаа гоё гоё аяллууд байж болж байна те. Энд бас нэлээд идэвхтэй оролцдог байсан. За, тэгээ өөрөө бас яг нөгөө дунд иргэм насны хүүхэд болонгуутаа ангийнхныг дагуулж нөгөө нэг аяллаар яваад тэгээ маргааш нь муухай загнуулж ирсэн. Энэ мэтчлэн бас сонирхолтой үйл явдлууд бол зөндөө л байна л да. Бидний бас яг хүүхэд нас ялангуяа хүүхдийн баяр яалтчгүй нөгөө парктай холбоотой байна л да. Миний хувьд ч гэсэн яг аав ээж ахтайгаа яг жил болгон одоо хүүхдийн парк дээр очдог байсан. Тэгээд яг тухайн үед яг нэг гоё модны сүүдрээр суугаад л нөгөө хуушуур иддэг байсан. Яг гэрээсээ нөгөө хуушуур аваа явчихдаг. Тэгээд пикник шиг юм хийгээд одоо гуз дэвсээ суугаад яадаг байсан. Тэгээд тэнд нөгөө нэг юм гол дээр нэг юм матар идэв байсан шүү дээ. Санаж байна уу? Матар янз янзын. Тийм. Тэрэн дээр тий тэрэн дээр одоо жил болгон сууж ах дүүрийн зургийг авдаг байсан юм билээ. Тэгээ одоо хүртэл яг тэр зургууд нь байдаг۔ Ингээд жил жил дараалцсан тий. Тэгээ тэр дурсамж бол яг одоо ингээд бодохлоор маш гоё дурсамж байдаг. Тэгээд сүүлийн ялцчгүй 2 жил хүүхдүүд маань коронавирус одоо цар тахлаас болоод карантинаас болоод 2 жил бол баярлаж чадаагүй. Тэгээ энэ жил ялангуяа энэ өдөр хүүхэд багачууд маань бас ээжээ аавтайгаа найз хүүхдтэйгээ бас баярынхаа өдрийг те гоё тэмдэглэж байгаа болоо гэж бодож байна. Тэгээ цаг агаар ч гэсэн бас сайхан байна. За, тэгэхээр хамгийн түрүүнд анхаарах зүйл өнөөдөр анхаарах зүйл юу гэхээр маш их бөглөрөлттэй байх шиг байна. Одоо жишээлбэл өнөөдөр жишээлбэл ингээл Яармагаас энэ хотын төв рүү явж байгаа машинууд маш их бөглөрөлттэй байна. Тэгэхээр болж өгвөл алхаад ойрхон те заавалчгүй парк гэхгүйгээр эргэн тойронд чинь том том маалууд бол янз янзын сонирхолтой арга хэмжээ зохион байгуулж байна. Ер нь бол реклам бараг өнгөрсөн амралтын өдрүүдээс л эхлээл те. Ийм тийм юм болно, ингэн тэгнэ, ингэж уралдуулна гээд. Хүүхдүүдийг ер нь уралдуулахаасаа илүү гоё баярлуулах хамгийн сонирхолтой байдаг шүү. За, тэгээд хүсдэг зүйл юу вэ гэхээр бэлэгнээсээ илүү хамт байх нь илүү гоё байдаг шүү гэдгийг хэлмээр байна. За, бэлэг бол угаасаа тэгээд орой морой гэхэд бол ингээд хаанаас ч юм мэдэхгүй байна гоё бэлэгтэй болцсон байдаг. Миний хувьд л. Өнөөдөр чинь Монгол улс даяар бүх нийтийн амралтын өдрийг бас зарлаад одоо хүүхдийн баяраараа тэмдэглэн өнгөрүүлдэг байгаа. Эцэг эхчүүд маань ч гэсэн өнөөдөр амарч байгаа юм чинь хүүхэд багачуудтайгаа баярыг нь бас тэмдэглэж байгаа болоо гэж бодож байна. Тэгээд ихэнхдээ нөгөө хотын завхуудаар жоохон түгжрээ үүсгээд идэв штэ. Лагер за тэгээд Тэрэлж рүү явах зам, амралтын газар руу Баянзүрх болон 22-нд очиж бас бөглөрөөд бөглөрөөд идэг. Тэгээд та бүхэн маань бас яг бөглөрөл болон одоо ажлаа тооцоолоорой тий. Хүүхдүүдээ бас аль болох одоо цагийг зөв зохистой одоо өнгөрүүлж гоё баярлуулаарай л гэж хэлмээр байна. За, мөн түүнчлэн бас хүн хүүхдийн эрхийг хамгаалах гэж байгаа. За, тэгээд эрх нь жөрчигдсөн, эрх нь жөрчигдөхээр байгаа тий ийм одоо эрсдэлтэй бүлэгт байгаа хүүхдүүдэд бол төрийн бус байгууллагууд болон сайн дураараа одоо оюутан залуус нэгдээд өшөө том том байгууллага нэгдээд янз янзын арга хэмжээнүүд зохион байгуулж байгаа. Энэ бүгдийг ерөнхийдөө та бүхэнд бас сурвалжлан хүргэх болно. За, ингээд нэвтрүүлгийн энэ хэсгээс үргэлжлээд та бүхэнд манай хүүхэд багачууд маань бас өөрсдийн бэлдсэн ярьцлага болонгуудыг хүргэх болно. Ихэвчлэн өөрсдийн авьяасыг болон тий сонирхолтой ярилцлагыг бэлдсэн байгаа. Ингээд өглөөний мэнд хөтөлбөр маань үргэлжлээд хүүхдүүдийн хэсгээс үргэлжлэх болно. За, ингээд үзэгч та бүхэндээ бас анхаарлан сануулхад өнөөдөр бол нэлээд одоо түгжрэл үүсч магадгүй, бухимдаж магадгүй. Тэгэхээр бас хүүхдүүдээ бодоод эргэн тойрноо бас хүндлээд зөв зохистой зорчоорой гэж хэлмээр байна тий. За, чиний хувьд юу гэж хэлмээр байна? За, тэгээ өнөөдөр бол мэдээж бол хүсэн хүлээсэн хүүхдийн баярын өдөр байгаа. Тэгээд нийт одоо Монголынхаа хөөрхөн хүүхдүүддээ дахиад олон улсын одоо хүүхдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүргэе. Тэгээд та бүхэн маань сайхан баярлаарай. Тэгээд өглөөний мэнд хөтөлбөрөө үргэлжлүүлэн хүлээн авч үзээрэй. Mom. За, сайн байцгаана уу? Яасан хөөрхөн охидууд вэ? За, тэгээд баярын мэнд хүргэе бүгдэнд нь. Сайн байцгаана уу? Бүгдээрэнд нь хүүхдийн баярын мэнд хүргэе. За, тэгэхээр миктэйгээс нь чамаас эхэлье. Өөрийгөө танилцуулаад нийтээр ингээд нэг нэгээрээ танилцуулаад явъя гэх үү? За, сайн байцгаана уу? 88 гэдэг. Би Халигоо Special School-ийн дугуйлангийн сурагч байна. Тэгээд бүгдэнд нь хүүхдийн баярын мэнд. За, дараачих нь. Сайн байна уу? Намайг би Отгонжаргал гэдэг. Би Ялгуу Special School дугуйлангийн сурагч байна. Сайн байна уу? Намайг Орхон Чимэг гэдэг. Би Ялгуун Special School дугуйлангийн сурагч байна. Намайг Нандин гэдэг. Би Ялгуун Special School-ийн сурагч байна. За, сайн байцгаана уу? Сайн байна уу? Намайг Хулан гэдэг. Би Ялгуун Special School-ийн сурагч байна. Сайн байна уу? Намайг энэ Ануудар гэдэг. Би Ялгуун Special School-ийн дугуйлангийн сурагч байна. Сайн байна уу? Намайг Анужин гэдэг. Би Ялгуун School дугуйлангийн сурагч байна. Тэгэхээр голын хүнтэй танилцсан байна. За, өөрийгөө манай үзэгчдэд танилцуулаад яасан хөөрхөн охидуудтай ирснээс тайлбарлаад явууч та. За, сайн байцгаана уу? Юу ч гэсэн өнөөдөр бол Монголын одоо их үрсийн хүүхдийн баяр болж байгаа. Тийм болохоор та бүхэндээ баярын мэнд хүргэе. За, би Ялгуу Special School дугуйлангийн одоо багш нь байна. За. За, тэгэхээр энд байгаа хүүхдүүд тодорхой хэмжээгээр авьяастай болоод танай сургуульд орсон байх тий. Тэгэхээр танай сургууль яг ямар одоо чиглэлээр одоо энэ охидууд хүүхдүүдийг сургадаг вэ? Одоо ямар одоо мэргэжил одоо юу гэх юм бэ? Сонирхол ч юм уу тий. Зураг зурдаг бол зураа чинь зааж өгөх байх. Бүжиглэдэг бол бүжгээ зааж өгөх байх тий. Танай сургууль. За, манай дугуйланд бол манай сургалт бол одоо ерөнхийдөө заавал авьяастай тий, чи заавал дуулдаг байх, бүжиглэдэг байх, хөтлөгч одоо юу гэдгийг загвар өмсдөг байх шаардлагагүй. Энд бол өөрийгөө хөгжүүлэх гэсэн зорилготой өөрийгөө нээх, өөрийгөө таньж мэдэх, тэгээд одоо тайзан дээр гарч дуулж бүжиглэхийг одоо мөрөөддөг, телевизээр гардаг гоё гоё агш нарыг хараад яг энэ шиг тий өөрийгөө задалж нээх тийм хүсэл эрмэлзэлтэй бүх хүүхдүүд манай дугуйланг зорж ирдэг. Тэгээд энэ дугуйланд явснараа одоо өөрсдийнхөө мөрөөдлийг биелүүлээд одоо клипэнд тоглож үзээд бас өөрсдийгөө нээгээд одоо тэр тал бүрийн чиглэл рүү одоо чиглэл одоо өөрийгөө хөгжүүлэх тийм боломжтой. Мэргэжлийн багш нар одоо тэр хүүхдийн дуулах, бүжиглэх, жүжиглэх, хэл ярианы дасгал болон загварын алхаа гიშгэ одоо бүх зүйл дээр нь ингэж ажилладаг сургалтын газар байгаа. За, тэгэхээр танай сургууль яг хэдэн жилийн түүхтэй вэ? Яг одоогийн байдлаар одоо тоо гэж яриад За, хэдэн хүүхэд танаас сурж байна? Манайх бол нээгдээд удаагүй байгаа манай сургалтын төв нь. За, манай сургалтын төв бол нээгдээд одоо яг дөрөв дэх сараа үзэж байгаа. Тэгээд энд бол ерөнхийдөө манай дугуйлан чинь анх 20 30 хүүхэдтэй байсан. За, одоо манай сургалтын өргөн цар хүрээтэй болоод 60-аас 70 хүүхдийн бүрэлдэхүүнтэй болсон байгаа. За. За, тэгэхээр хүүхдүүдээс асуух асуулт байна. За, тэгэхээр эндээс нь эхэлье те. За, тэгэхээр миний энэ сургуульд одоо яг ямар зорилгоор сурж байгаа вэ? Бас яг одоо авьяас гэж хэлнэ шүү дээ тий. Дуулах, бүжиглэх ямар авьяастай хүүхэд вэ? Өөрийгөө жоохон товчхон танилцуулаач. Би бүжиглэхэд сонирхолтой. Тэгээд нөгөө нэг би нөгөө нэг өөрийнхөө ингээд авьяасыг хөгжүүлэх гээд тэгээд дугуйландаа ирсэн. Тэгээд одоо дөрөв дэх сардаа одоо 3 дугаар шатанд одоо явж эхэлж байгаа. За ямар ч байсан төвшөнтэй юм байна тий. За, дараа чи. Асуулт нь бол ижилхэн байгаа. Би болохоор дуу дуулах дуртай. Би энд болохоор өөрийгөө хөгжүүлэх авьяас чадвараа хөгжүүлэх гэж орж ирсэн. За, ирээдүйн зорилго нь юу вэ? Ямар мэргэжилтэй болохыг хүсдэг вэ? Би том болоод дуучин болохыг хүсдэг. Дуучин болно. За, амжилт хүсье. Дараагийн охин маань хэн билээ? Эхэндээ яг ямар одоо зорилготой байгаа юм бэ? Би анх гэртээ байж байхдаа бүжиглэх сонирхолтой байсан. Тэгээд нөгөө бүжигчин болъё гэж боддог байсан. Тэгээ энэ дугуйланд орсноос хойш өөртөө улам их итгэлтэй болсон. Бүжиглэх авьяас чинь нэмэгдсэн үү? Чадвар чинь сайжирсан уу? Аха. Нөгөө ингээ багшийгаа ингээ магтах тус улам нөгөө өөртөө итгэлтэй болдог. Би бүжиглэх дуртай. Тэгээд энэ дугуйланд явснаас хойш аймар гоё гоё бүжгнүүд сурч аймар их авьяастай болсон л. Аймар их авьяастай болсон. За, ганц хоёроос нь ахдаа сонирхуулаач. Бүжиг бүжиглэхдээ аймар сайн байсан. Тэгэхдээ би улам их сайжирсан л даа. Сайжирсан. За, дуулах бас авьяастай байна тийм. За, тэгэхээр дараач болно. Дуулах авьяас. Би энэ дугуйланд яваад дуулах авьяасаа улам хөгжүүлэхийн тулд явсан. Тэгээд энэ дугуйланд яваад дуугаа их сураад их мундаг болсон. За, тэгэхээр яг энэ special school дээр нь яг юу зааж байна? Чамд яг юу зааж байгаа? Бүжиг, чадварын алхаа, дуу, жүжиг, шүлэг гээд аймар олон юм заасан. Манай гэрийн хавиар ийм дугуйлан байдаггүй. Тэгээд Даргаанд болохоор ийм ганц дугуйлан байдаг. Тэгээд манай сургууль дотор манай хөгжмийн багш яг энэ дугуйланг зарласан. Тэгээд би энэ дугуйланд явж эхэлсэн. За, тэгэхээр дараач хүмүүс. Би нөгөө нэг алдартай зохиолч юм уу яруу уншигч болохыг мөрөөддөг. Тэгээд шүлгээ сайн унш яг чин сэтгэлээс уншдаг болсон. Тэгээд энэ дугуйланд яваад би олон зүйл сурж байгаа бүжиг дуу гээд тэр дуу болгоно тэр юм болгоныг багш маань их сайн чадвар зааж өгдөг. Тэгээд удахгүй би яруу найрагч юм уу эсвэл гоё зохиолч алдартай юу гэж мөрөөдлийнхөө төлөө хичээж байгаа. Бусад хүүхдүүд нь бүжигчин дуучин болно гэж чи яагаад яруу найргийг сонгосон юм бэ? Нөгөө нэг шүлэг юу болохоор хүмүүс сэтгэлийг их уяраадаг. Сэтгэлийн хөдөлгөөнийг маш их хөдөлгөдөг болохоор сонгосон юм тий. За, тэгэхээр манай хажуу талын охин маань бас. За, би бол нөгөө нэг зурагтаар бүр жоохон байхдаа ингээл хөтлөгч нарыг үзчихэд яа ямар гоё юм бэ гэж бодсон. Тэгээд энд бол хөтлөх ур чадвараа илүү нэмэгдүүлэхийг байсан. Тэгээд энийг маань ч гэсэн манай багш айгүй дэмжиж миний хөтлөх ур чадвар хичээлийг илүү сайжруулсан. Тэгэхээр чи бас бидний араас хөтлөгч болох гэж байгаа юм байна тий? Аа. Зөв үү? Аа. За, тэгэхээр бусад одоо хүүхдүүд шиг адилхан бас бүжиглэж дуулж чадна гэсэн үг үү? Чаднаа, чадна. Гэхдээ хөтлөх ур чадвар дээр илүү сайн. Ер нь дуртай болохоор. Чамаас асуугаад явчих. Энд бид нарт бол бэлэгтэй ирсэн байна гэж 6 сарын 1 болж байна. Хүүхдүүдтэй яг одоо үе тэмдгийн хүүхдүүдтэй зориулаад гоё клиптэй ирсэн юм гэж байна. Клипээ бид нарт гоё сонирхуулаад тайлбарлаад өгөөч. За, манай клип болохоор манай багш өөрөө багадаа дуулж байсан клип. Тэгээ бид хэдэд бас ингээд шавь нар нь болохоор илүү гоё бэлэглэсэн. Тэгээд бас багшдаа баярлалаа. Манай клип маань болохоор эх орон, аав ээжтэй ер нь их олон зүйлийг хүүхдүүдэд сургамжилсан айгүй гоё клип байгаа. Тэгээ манай клипийг бас үзээрэй. Цацагдсан шүү. YouTube дээр одоо subscribe дараарай гэж байна. Харин тий. За, тэгэхээр багшаас нь асуух асуулт байна. Тэгэхээр клип бол ингээд үзэгчдэд хүрч эхэлж байна. Тэгэхээр клипийн тухай бас дэлгэрэнгүй бас тайлбарлаж өгөөч тэ. За, энэ хүүхэд бүхэн мөрөөдөж байна гэдэг үгийг соён баяыг одоо нэгэн зүгт хамтлагийн Гандуулга багш маань анх би одоо яг эдгээр шиг 7 8 настай байхдаа яг өөрөө дуулж исэн. А тэгээд энэ дуугаа олон жилийн дараа одоо ингээд буцаад яг миний бас ингээд дугуйлан ажиллах гэсэн нөгөө мөрөөдөл маань биелсэн болохоор яг шавь нартаа одоо хүүхдийн баяр болох гэж байгаад нь одоо далимдуулаад хөөрхөн шавь нартаа энэхүү дуугаа одоо ингээд дуулах эрхийг өгөөд, а тэгээ шавь нартаа бэлэг бариад эднэрийгээ одоо клипэнд тоглох мөрөөдлийг биелүүлээд эднэрийн одоо клипийг бас хийж өгсөн. А за тэгээд энэ дууны маань утга санаа бол хүүхэд болгон мөрөөдөлтэй байдаг. Хүүхэд болгон тэр урдаа тавьсан мөрөөдлийнхөө төлөө одоо ингээд эцэг эхээсээ тусламж аваад хайртай хүмүүсийнхээ одоо хүчээр те өөрийнхөө чин сэтгэлийн бас ингээд дуудлагаар тэр мөрөөдөлдөө хүрдэг. А тэгээд хамгийн гол нь эх орноо хайрлах, эцэг эхээ хайрлах. Тэгээд дээрэс нь бид бол Монголын ирээдүй шүү. Тийм болохоор одоо гэрэл гэгээтэй замаар явахын тулд эхлээд өөрсдөө маш сайн хүмүүжих хэрэгтэй. Ингээд бүх зүйлийн хайрыг одоо багтааж чадсан ийм дуу байгаа. Тэгээд энэ дууны маань нэр нь хүртэл хүүхэд бүхэн мөрөөдөж байна гэсэн нэртэй. Байгаа тий. Тий. За, тэгэхээр нийт хүүхдээс нь бүгднгээс нь ингээд асуумаар байна л даа. За, тэгээд өнөөдөр бол хүүхдийн баярын өдөр. Тэгээд яаж баярлах чинь бид нарт бас сонирхуулаач тий. Одоо энэ тэнд захиалгатай байна уу, дуу дуулах чинь уу, тоглолттой байгаа. Ээж аавтайгаа баярлах чинь үү тий. За, манайд бас тоглолтын захиалга орж ирээ. Тэгээ бид бас хүүхдийн баяраар тоглолтод явнаа. Тэгээд Одоо ингээд шууд гараа явчихна шүү дээ. За. За, тэгэхээр хүүхдийн баяраар хүүхдүүдийг яаж баярлаасай гэж бодож байна. Нэг нэг өөрсдийнхөө бодлыг хэлээд тэгээд. яриагаа. За, миний хувьд болохоор ээж аавтайгаа тэр айгуу гоё аз жаргалтай тий айгуу гоё байгаасай, битгий хүүхдийн баяраар уйлаасай, гомдоосай, хэн нэгэнд гомдохгүй хүүхдийн баяраар тэмдэглээсэй гэж хүсэж байна даа. Би нөгөө нэг хүүхэд болгоны мөрөөдөлтэйгөө учирч эсвэл гоё дугуйланд явах ч юм уу, тэр бэлгийг авах ч юм уу тий. Тэгээд гоё ээж аавтайгаа цуг гадуур яваал тийм л байгаасай гэж хүсэж шít. Тий. Яг жинхэнэ утгаар нь баярлах нь шүү дээ. Тий. За, би яг хүүхдийн баяраар өнөөдөр буюу хүүхдийн баяр, тэгээд ээж аав дугуйлангийнх нь найзуудтайгаа буюу багштайгаа хамт гадуур гарч их зугаалахыг хүсэж байгаа. За, тэгээ хүүхдүүдийг яаж баярлаасай гэж бодож байна? Ээж аав тэгээд явж байгаа дугуйлан авьяас чадвараа хөгжүүлээд сайн гадуур яваад авьяас чадвараа гаргаарай гэж. За. Би хүүхдүүдийг бэлэг дүүрэн сайн сайхан бүгдийг яваасай гэж маш их хүсдэг. Тэгээд ингээд аав ээжтэйгээ сайн сайхан амьдралтай, сайхан ур чадвартай байгаасай гэж хүсэж байна. За, баярлалаа. Би хүүхдүүдийг үргэлж инээмсэглэлтэй, аз жаргалтай, инээд бясалтай байгаасай гэж хүсэж байна. Яагаад би энийг хүсэж байгаа вэ гэхлээр хүүхдүүд уйлвал хүүхд нөгөө нэг бас эх орон минь ч нөгөө муухай нөгөө сэтгэлгээтэй болно. Тэгээд уйлаад байвал тий. Аха. Тэгээ би хүүхдүүдийг аз жаргалтай сайхан байгаасай гэж хүсэж байна. Би хүүхдүүдийг болохоор нөгөө нэг аз жаргалтай аав ээжтэйгээ аз жаргалтай хүүхдийн баяраа гоё тэмдэглээрэй гэж хүсэж байна. За. Болсон уу? Би болохоор нөгөө нэг элэг бүтэн аав ээжтэйгээ тэгээд сайхан амьдраарай гэж хүсэж байна. Хүүхдийн баяраа сайхан баярлаарай. Манай клипийг үзээрэй. Намайг хөтлөгч Бэндэрья гэдэг өнөөдрийн зочноор элбэгчин Гүян ирсэн байна. Үзэгч хүүхдүүдэд өөрийгөө танилцуулаарай. Намайг Гүян гэдэг. Би 3 тамир сургуулийн 2 дугаар ангид сурдаг. Би та бүхэндээ элбэ үзүүлнэ. Нэг хараа. Тэгээд жижигчж байгаа үстэй. За одоо энэ цав цагаан Би наадахын ч мэднэ шин. Одоо ам ингэж За одоо энэ боллоо. Энэ цав цагаан. Одоо ийм яг адилхан хэмжээтэй хоёр моргоод одоо нэг нь дээр тавьчих. Одоо ийм уяагаад Би чи ийм юм. Чи зүгээр энэ чигээр тоглоо. Элбэний үзүүлбэр гоё байсан уу? Гоё байсан. Би өмнө нь ийм элбэ үзэж байгаагүй учраас үнэн найздаа ийм бэлгийг өгнө. Бяцхан ож үсэн дуулна. Дэлхий дүүрэн бага нас минь. Ахиад заяахгүй. Ахиад олдохгүй. Том болгон ямар ч байсан. Хүүхэд байх сайхан даа. Ахиад заяахгүй. Ахиад олдохгүй. Том болгон ямар ч байсан. Хүүхэд байх нь сайхан даа. Баярлалаа. Нэг л мэдэхэд эргэн тойрон өөрчлөгдөж байна. Хүсэл мөрөөдлийнхөө зүрх хөдлөгдөж байна. Ямар ч зүйлээс дандаа сайныг л хүснэ. Яагаад гэвэл хүмүүс надад сайн сайхныг өгсөн. Юу ч чадахгүй, юу ч доргүй. Ямар ч байсан хүүхэд нас эргэж олдохгүй. Бүгд гайран зүсэх ёстой анзаарагдаж байна. Хүүхэд нэгдүгээрт бид нар хамгаалагдаж байна. Уйдгалах цаг алга, суралцах цаг гараг, гуниглах зав алга. Гараад ир гарнаас минь атга найз минь. Миний урд өмнө харж байгаагүй. Миний урд өмнө таарч байгаагүй. Миний мэдэхгүй зүйлүүд хажуугаар минь дүүрэн өрнөдөг. Миний урд өмнө харж байгаагүй. Миний урд өмнө таарч байгаагүй. Миний мэдэхгүй зүйлүүд хажуугаар минь дүүрэн өрнөдөг. За, манай нэг найз маань гэрийнхээ тэжээвэр амьтныг авчирсан байна. За, чамайг хэн гэдэг вэ? Амидэн. Чиний мөр хэдэн сартай вэ? 10 сартай. Чи чөлөөт цагаараа юу хийдэг вэ? А өчгөн мууртай холд энэ хоол идэнэ. Муур чи ямар хоол идэх дуртай вэ? Муун хоол. Чи ер нь чөлөөт цагаараа мууртайгаа юу хийж өнгөрөөлдөг вэ? Өнгөлдөг хоол идэнэ, бас унтуулдаг, үзүү зүйл идэнэ. Муураа чи яагаад уутанд хийцэн юм бэ? Харин хэмээний самтай тэдээ би хайцдаг. Муур чинь ямар нэртэй вэ? А сааны. Сааны ямар гоё нэртэй юм бэ? Ингээд чи чөлөөт цагаараа ер нь мууртайгаа яаж тоглодог вэ? А нумаа холдоно. Муур чинь одоо ингээд чамтай юу хийх дуртай вэ? А хоол идэнэ, уцнаа уулна ингэ. Гэрт чинь энээс гадна өөр амьтан байдаггүй? Байдаггүй, ганц амьтан. Муур чинь гэртээ уйддаггүй? Уйддаг. Гэтэ гараа сааны би ингэчээ тэгэхээр чи сааны а игдээ ингээ. Тэгэхээр Саны гэдэг хөөрхөн мууртай юм байна тийм ээ? Чи муурандаа хэр хайртай вэ? Маш их хайртай. Муур чинь чамд хайртай юу? Хайртай. Миний дүү TikTok хийдэг гэсэн тий? Тий. Чи TikTok хийх дуртай бол хөөрхөн найзууддаа TikTok хийж үзүүлээч. За. Бидэн дээрээ суя. Уйлах юм бол хүүгнэм шинэ амьдралдаа харсах ганц эрдэн би бол туяа туяа. Өдрөд амьдрал чинь өнгөнэм зүрх сэтгэлийг чинь нүүр тасна. Бидэн дээрээ суя. Уйлах юм бол хүүгнэм шинэ амьдралдаа харсах ганц эрдэн. Мөнгө төгрөг чухал биш ээ. Хүний гоо сайхан мөргөн шүтэд хэрэггүй. Халамж гэдэг боо сайхан юм бол үжгээ байдаг гэх юм балаа хүн алдаа бүхэн дандаа гардаг жам нөргөл толгой дохин их даруй сур ядам яг бяцхан гүн шиг ирүүдэн шиг их хамсыг зэх алхан нэ чиг инээмсэглэл гэдэг бол миний хамгийн том зэсэг юм юм. Өдгөрдөө амт чинь өнгөм зүрх сэтгэлийг чинь нуурж тасан бидэн дээрээ суяа. Уйлгаа юм бүгд хүүгнэм чиний амьдралдаа харсан ганц хэдэн би бол түлийн туяа. Өдгөрдөө амт чинь өнгөм зүрх сэтгэлийг чинь нуурж тасан бидэн дээрээ суяа. Уйлгаа юм бүгд хүүгнэм чиний амьдралдаа харсан ганц хэдэн yo. Амжилтын гар нь хаана? Аха их ч өндөр заана. Асуудал тулгархад яах вэ? Ах чи зүрх надад заах вэ? Хийсэн асуулт бадан лан дан дан гисэр бэл толгой хагалаа дотор цан цан гигэн цагаан өдөр гэр саданда таг таг гэдэг золож бэл та хэдэн шидэн цаг цаг үеийнхэн дотроо бид шүүдэн үргэлжил хүүхдээр байна би хөөрхөн үнэлдэг хүмүүс нь үнэндээ цөөхөн үлгэрийн ертөнцөд тэдэндээ түүхэн. Өөр өөртөө хамгаалсантай би бол diamond. Өрөөлдсөн хэлэг үгнээс авах нь сайн бол өвөө эмээ дээр хэлэн нөхөр дүнгэж тэр хэлэн өөр ирэхгүй энэ зал миний арс Би бол түлийн туяа. Өдгөрдөө амьдрал чинь өнгөм зүрх сэтгэлийг чинь нуурж тасан бидэн дээрээ суяа. Уйлгаа юм бүгд хүүгнэм чиний амьдралдаа харсан ганц хэдэн би бол түлийн туяа. Өдгөрдөө амьдрал чинь өнгөм зүрх сэтгэлийг чинь нуурж тасан бидэн дээрээ суяа. Уйлгаа юм бүгд хүүгнэм чиний амьдралдаа харсан ганц хэдэн би бол түлийн туяа. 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 Түлийн туяа. Ингээд хөөрхөн найз маань бид нарт өөрийгөө болон муурыгаа танилцууллаа. За, манай нэг хөөрхөн найз маань гэрийнхээ тэжээдэг нохойг авчирсан байна. Чамайг хэн гэдэг вэ? Намайг Элбэлэгт гэдэг. Чи юу хийх дуртай вэ? Би зураг зурах дуртай. Нохойг чи хэн гэдэг вэ? Манай нохойг Лили гэдэг. Нохой чинь юу идэх дуртай вэ? Заримдаа би хоолоо нууцаар өгчдөг. Тэгээд бас л өөрийнхөө дуртай хоолоо бас өгдөг. Чи чөлөөт цагаараа юу хийх дуртай вэ? Би чөлөөт цагаараа нохойтойгоо хамт байх дуртай. Нохой чинь гэртээ ганцаараа ганцаарддаг уу? Ердөөсөө ч үгүй. Чи нохойдоо хэр хайртай? Маш их хайртай. Нохой чинь ч гэсэн чамд хайртай байх тийм ээ? Тий. Чи тэгээд нохойтойгоо хамт яаж тоглох дуртай? Нохойтойгоо нуугдаж юм уу эсвэл хөөцөлдөж тоглох дуртай. Нохой ч гэсэн чамтай хамт тоглодог байх тийм ээ? Аа. Тэгэхээр одоо чи нохойныхоо талаар болон өөрийнхөө талаар яриач. Манай нохой л 6 настай. Тэгээд бас гэрийн тэжээвэр амьтан бол бас тэгээд бас л ямар ч хамаагүй л миний дуртай хоолыг иддэг. Бас элдэг, эрхэлдэг. Тэгээд бас өөр хүүхдүүдтэй тоглох дуртай. Ер нь бол гэрийнхээ бүх хүнд хайртай байх аа. Тэгээд нохой чинь болохоор одоо ингээл энэ тэнд ингээл гадуур хүүхдүүдтэй тоглоод явах нь олон байдаг байх тийм ээ. Тэгэхээр одоо ингээд чи нохойтойгоо ингээл тоглоо байж байхад ингээд нохой чинь өөр зүйл хийгээ явахад чи яадаггүй? Одоо ингээл Манай нохой миний үгэнд л маш сайн ордог. Тэгээд бас үгээс зөрдөггүй. Тэгэхээр нохой чинь ийм чамд хайртай юм чинь чи бас өөрөө ч гэсэн нохойдоо хайртай болохоор нохойгоо хаана ч үлдээдэггүй байх тийм ээ? Тийм. Нохой чинь ингээд жоохон таргалцсан байна тий. Яагаад тэр Шөнө дандаа л нөгөө манай гэр бүлийнхэн хоол өгдөг болохоор. Таны нохой чинь ямар нэгэн команд мэддэг үү? Хөлөө өг гэдэг. За, Джесси. Лили. Лили. Хөлөө өгөөрэй. На хөлөө өгөөрэй. Хөлөө өгөөрэй Джесси. Лили. Лили. Хөлөө. Лили хөлөө өгөөрэй. Лили хөлөө өгөөрэй. Хөлөө. Хөлөө. Лили хөлөө өгөөрэй. Мундаг нохой байна. За, ингээд найз маань бид бүхэнд нохойгоо танилцууллаа. За, баярлалаа. За, ингээд Эгдүүтэй бяцхан одоо охин маань бид нарт гэрийнхээ тэжээдэг туулайны талаар. талаар ярьж өгөх гэж байна. Чамайг хэн гэдэг вэ? Боловшаа. За, чи одоо ямар авьяастай вэ? Нугарах. Нугарах аа. Чи бас бүжиглэж чадах уу? Монгол бүжиг чадна. Чи бас шүлэг уншиж чадах уу? Чиний туулайг хэн гэдэг вэ? Бумбартай. Чи туулайндаа хайртай юу? Хайртай. Бумбартай та хоёр яаж тоглодог вэ? Бумбартай бид хоёр бумбарын бүгд хүзүүнээс нь ингээд дээш идэг бумбар үсрээд бид хоёр тоглодог. Туулай чинь тэгэхээр ингээл ямар нэгэн тийм инээдтэй зүйл хийдэггүй. Одоо хийдэг. Тэгэхээр чи одоо бидэнд өөрийнхөө болон туулайныхаа тухай ярьж өгөөч. За. Манай туулай маань ингээ хөргөгч онгойлгохоор аймар хөөрхөн дээш ингээ ирээд ингээ хөөрхөн цоо ингээ цороодог аймар хөөрхөн. За, тэгээд Тэгээд хоёр нь цав цагаан, нөгөөх нь хаар цагаанаар хосолсон, нөгөөх нь боо цагаанаар хосолсон аймар хөөрхөн дөрвөн туулай тэжээж байсан. Тэгэхээр хамгийн эхэнд тэжээсэн туулай чинь ямар шиг байсан бэ? Үнэхээр хөөрхөн аймар. Чамтай тоглодог байсан уу? Тоглодог. Тэгээд хоолнд дуртай юу? Дуртай. Зориулалтынхаа хоолнд дуртай байх тий? Туулай чинь одоо ингээл ямар нэгэн сахилгагүйтэх зүйл хийдэг үү? Хийдэг. Сагсуураад аймар хурдан гүйгээд байдаг. Ингээд туулай чинь одоо ингээл чамтай ингээл тоглох болохоор ингээл уурладаг уу? Ингээ уурладаг. Туулай чинь ингээ хөөрхөн байх тийм ээ? Хэр хөөрхөн бэ? Үнэхээр хөөрхөн. Чи туулайндаа хайртай юу? Хайртай. Одоо туулай чинь бас чамд хайртай байх тийм ээ? Чи одоо ингээл туулай чинь ингээл одоо нэг ахтай чинь ч юм уу эгчтэй чинь ч юм уу тоглож байхад чи юу хийдэг вэ? Зураг зурдаг. Одоо ах чинь эгч чинь одоо туулай чинь тоглож байвал чи хамт очиж тоглодог уу? Тоглодог. Туулай чинь одоо ямар хоолнд дуртай вэ? Хэвэг, лууван байцаа гээд. Өөр одоо өвс иддэг үү? Иддэг. Ингээд чи одоо туулайныхаа одоо яг юу хийдэг, яадаг тухай бид нарт ярьж өгөөч. Манай туулай маань тэгээд бас дээр нь өөрийнх нь дээр нь байцаа тавьчихаар дээшээ цороогоод байдаг. Өөр яадаг бол? Аа надад зугаалахаар өвс идээл яваад байдаг. Тэгэхээр чи хөхөрддөг үү? Үхэрдэг. Өөр одоо туулай чинь ингээл ам модонд ингээл тоглоо явж байгаа л гэв гэнэт шувуу ширээ явчихвал чи яах вэ? Уйл. Уйлна. Ингээл чи ийм туулайндаа хайртай болохоор уйлах байх тийм ээ? Туулай ер нь чи яаж дуугардаг вэ? Туулай маань гэ уурлахаараа тэгээд дуугардаг. Өөр дуугарах тохиолдол гардаггүй юу? Гардаг. Тэгэхээр туулай чинь одоо хөөх юм чинь чи бас туулайндаа хайртай юм болохоор ингээд хоёр хамт байгаа сурчихсан байх тийм ээ? Чи ингээд туулай чинь чамтай хамт хөөцөлдөж тоглодог уу? Тоглодог. Ингээ өмнөнийхөө эхлээд ард талыг харуулж байгаад зугтаахаар араас аймар хурдтай гүйгээ тэгээ зогсонгуут хөл мөргөж очоод байдаг. Тэгэхээр үнэхээр л хөөрхөн байдаг юм байна. Чи өнөөдөр найзууддаа одоо ямар үзүүлбэр үзүүлэхээр ирсэн бэ? Шүлэг уншина. За, бид нарт унших гэж ирсэн шүлгээ уншиж үзүүлээч. Өвөө минь гэртээ уудамдал, эмээ минь гэртээ цэлмэг тэнгэр, аав минь гэртээ хангар уул, ээж минь гэртээ гэрэл нар, ах минь гэртээ ургаа хад, эгч минь гэртээ гоёл цэцэг, дүү минь гэртээ бүжин туулай, би өөрөө ганган ирвэхээ. Вау! Үнэхээр ч юм мундаг юм а тийм ээ. Өнөөдөр одоо 6 сарын 1 баярын өдөр болохоор ингээд сайхан баярлаарай. За. За, өглөө хөтөлбөр маань үргэлжилж байна. За, ах дүү хоёр маань ирсэн байна. Та хоёр өөрсдийгөө танилцуулаач. Намайг Онгэхэ гэдэг. Намайг Очхоо. За, та хоёр чөлөөт цагаараа юу хийх дуртай вэ? Шатар. Та хоёр шатар тоглох дуртай юм байна, тийм ээ? Тэгэхээр шатар тоглох хөгжилтэй байдаг уу? Хөгжилтэй байдаг. Хэн зааж өгсөн бэ та хоёрт? Багш. Багш. Тэгэхээр та хоёр одоо шатар тоглох дуртай юм чинь шатар тоглох яг юунд хэрэгтэй талаар бид нарт ярьж өгөөч. Сайн нүүрлээ боддог. Тэгэхээр одоо ер нь шатар тоглоход ер нь бас ингээд янз бүрийн хэрэгтэй зүйл байдаг уу? Байдаг. Юу байдаг бол? Хүү тэрэг морь тэрэг морь ноёо бэлс тэгэхээр морь. За, та хоёр одоо ингээд шатар тоглодог болохоор хоорондоо тоглодог юм уу? Хэнтэй тоглодог юм бол? Найзуудтайгаа. Найзуудтайгаа. Бас гэр бүлийнхээ гишүүнтэй тоглодог уу? Тоглодог. За, хэн хэнтэй тоглодог юм бол? Аав, өвөө, ээж. Тэгээд бас эмээ, өвөө. Эмээ мэдэхгүй шатар. Тэгээд Яг л мэдээ. Аав өвөө хоёртой хамт тоглодог юм чинь одоо аав нь ялах уу, өвөө нь ялах уу? Өвөө. Өвөө. Өвөө нь илүү ухаантай юм. Өвөө намайг хождог. Намайг ч бас. Гэхдээ би 81 шүд. Та хоёрыг одоо шатар тоглоход хэн шатар тоглож сурахад одоо хэн тусалсан бэ? Багш. Багш. Аа, багш чинь бас та хоёртой хамт шатар тоглодог уу? Үгүй. Тий, тоглодог. Зааж өгöd. За, тэгэхээр одоо анги чинь бас шатар мэддэг хүүхэд байдаг уу? Байдаг. Хэн байдаг вэ? Тэмүүжин, Намун Бэлэг, Марлалмаа, тэгээ Б бишэл, Д бишэл, Эс намундал, Ч намундал, Тэнүүнэ, Цот бэлэг, Э ананд, Д ананд, Сод, тэгээ цох бадал. Ингээл болоо юу. Та хоёр хоолоо хэр сайн иддэг вэ? Би хоёр аяг. Би нэг аяг. Та хоёр тэгэхээр хоол идснийхээ дараа шүдээ угаадаг уу? Угаадаг. Мундаг юм аа та хоёр. Тэгээд одоо ээждээ хоол хийхэд нь тусалдаг уу? Тусалдаг. Би ч гэсэн аавдаа тусалдаг. Аав чинь илүү хоол хийдэг үү? Ээж чинь илүү хоол хийдэг үү? Ээж. Аав. Яг аль нь юм бэ? Ээж аав. За, магадгүй хоёулаа мундаг хоол хийдэг байж магадгүй, тийм ээ? Тийм. За, тийм болохоор одоо та хоёр одоо зураг зурах дуртай юу? Дуртай. Дуртай. Би байнга зураг зурдаг. Та хоёр Би зөндөө их зураг зурдаг. Та хоёр амьтан зурах дуртай юу? Байгаль зурах дуртай юу? Одоо янз бүрийн тийм хүүхэлдэй зурах дуртай юу? Яг юу зурах дуртай талаар байгаль ярьж өгөөч. Би муу ягд дуртай. Би байгаль зурдаг. Байгаль бол үнэхээр гоё байдаг болохоор бас гоё зурж магадгүй л юм тий. За, ингээд одоо бол ингээд дүү цэцэрлэгт явдаг уу? Тий. Ах сургуульд орсон уу? Сургуульд орж байгаа. Тэгээд одоо ангийнхаа хүүхэдтэй одоо та хоёр хамт тоглох дуртай юу? Дуртай. Сургуульд бол тоглодог уу? Багш явахаар орилдог. Цэцэрлэгтээ одоо тоглодог байсан уу? Дахиад цэцэрлэгт тоглодог байсан. Одоо цэцэрлэгт одоо ямар ямар найзтайгаа тоглох вэ? Би дандаа ДМС-тэй тоглодог. Тэгээ ямар ямар тоглоомоор тоглох дуртай вэ? Би Барби хаал тоглох дуртай. Бас Элза хаал. Тийм үү, ямар гоё юм бэ, тийм ээ? За, ах нь болохоор хэнтэй тоглодог байсан? Цэцэрлэгтээ болвол ихэнхдээ тоглодог найз нь ямар найз байсан бэ? Би байнга өсгөөтэй тоглодог байсан. Тэгэхээр та хоёрт одоо ингээд хамгийн сайн найз гэж бас байдаг юм уу те? Тийм. Та хоёрт хайртай хүүхэд байгаа юу? Байгаа. Надад байхгүй. Хэн бэ? Ээж. Ээждээ хайртай юм уу те? За, ингээд хоёр найз маань 6 сарын 1-ндээ сайхан баярлаарай. Тэгээд манай урилгыг хүлээж авсан та хоёртоо баярлалаа. Баяртай. За, ингээд өглөөний мэнд хөтөлбөр маань өндөрлөх дөхөж байна. Нэвтрүүлгийн төгсгөлд маань Бэнтрия маань бид нарт шүлэг уншиж сонирхуулнаа. Би ээжийнхээ эвлээд 10 сар доошоо харж ургасан. Их дэлгүүдээ мэндлэнгүүдээ дээшээ харж ургасан. Би цаг тооны үргэлжлэлээр цагаан сүүний ургамал учраас би ээждээ хайртай. За, ингээд ирсэн найзууддаа баярлалаа. Ингээд одоо манай найзууд амьтнаа ирж сонирхуулж, ингээд дуулж, бүжиглэж, ингээд авьяасаа үзүүлсэн найзууддаа баярлалаа. Ингээд Channel 11-ийн ах эгч нараас бяцхан бэлэг гардуулъя. За, өглөөний мэнд нэвтрүүлэг маань өндөрлөж байна. Хүүхдүүдээ 6 сарын 1 болж байгаа учраас сайхан баярлаарай. Баяртай. Баяртай. Миний урд өмнө харж байгаагүй..